could be larger than life, bigger than the world. Living out hopes and dreams of every boy and every girl. You could fly higher than the sky, shine brighter than the stars. You could have all you ever wanted, shoot the moon and reach for Mars. You know you could. Yeah, the times are changing everywhere. Сайн байна уу их хүмүүдэд телевиз үзэгчдээ. Өртний хаялын нэвтрүүлгээр говийн гайхамшигт зурга уран бүтээлчдийн нэгдсэн аялал 2018 аяллийнхаа 1-р хэсгээр та бүхэнтэй байн уулзж байсан бол энэ удаа говийн гайхамшигт зурга аяллийнхаа 2-р хэсгээр уулзж байгаа даа. Баяртай байна. За энэ удаагийн аялал маань их говийн тархан цаасад газар Сэгцгаан бүгд уулаасаа үргэлжлүүлэн та бүхэнд аялал хүргэж байна. Хүлээ авна уу та бүхэн. Багнанд дортог суулгах эрхгүй хилчин ирчүүдтэй эрд цэргүүд зэгцгийн хулхаанд маршлаад эх орныхоо торгон хөлийг бэхлэж амглан байна. Хатын суулгын 2003-р салбарын сэтгэл зүйн мэдээлэл соёл сурталчилгаа ихэсгийн орлогч ахлах бэлтгэлэгч Анар Эрдэнэ таныг. Амьсгийн хайрлах эрхэг зэргүүдтэй архи хөлийнхөө сүлдөд баганд дутдаг суулгах эрхгүй хилчин ирчүүдтэй аватын цэнхэр хязгаарын одны болсон заставын хаан бид сэчапын агаас нүрэл хэдэн бид дандаа хэдэрэхтэй байтандаа дүүртэй бүхэн хэсэн бүхлээ бүтээж авах хүнтэй Санта, онжо өрхөн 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 Санта, онжо өрхөнштэй, онжо өрхөнштэй, онжо өрхөнштэй бахтай астын барын түүртэй, онжо өрхөнта, онжо өрхөнта, онжо
За, хоёрын гайхамшиг 6 уран бүтээлч нэгдсэн айдал 2018 айдал маань 5 дахь өдөр амжилттай сайхан үргэлжлүүлж байна гэд. Яг бид бүхэн одоо Монголын одоо хамгийн том баян бүрд болох шар усан дээр үлдсэн ирсэн байна. За, энэ бол одоо үнэхээр говь их тархан газрын ховран амьтдын одоо ундаалдаг амьдрдаг ус нутаг байгаа. За, одоо яг ингээд манай аялын багийнхан манай уран бүтээлчд за манай аж ахуйн нэгжийн одоо төлөөлөл Улаанбаатараас сүрлцэн ирсэн манай аялагч нар манай одоо ингээд яг мазаалын одоо тижээлийн савтаа танилцсаж байна. За, яг биднэрийг одоо яг Говалтай аймгийн говийг тархан газрын АХС-ийн хамгаалтын захиргааны хамт олон Баяр Утгархтай хамт олон маань бас бид бүхний шар уулсан дээр бас манай аялын багийнхан хүлээж авсан. Ингээд одоо энэ тархан газрынхаа бас газруудтай бас шар уулс болоод хариуцдаг хамгаалалт газрын нутгуудтай бас бид бүхэнд танилцуулж байна. Тэгээд одоо эндээсээ бид бүхэн баг гол руу хөтлөх байгаа. За, өгчтөр бид бүхэн хатан судлын застаав дээр очиж бас сонголсон. Аялын багийнхан бол одоо хатан судлын застаав дээр бас одоо алба хааж байгаа бас цэргийнхаа алба хаагч нартайгаа бас нэг өдрийг сайхан өнгөрүүлээ. Тэдтэйгээ бас дуулж бүжиглэж тэмцээн оролдоом зохион байгуулж өгснэг өдрийг хүчиг бас сайхан өнгөрөөсөн. Ингээд аялал маань үнэхээр дурсамж дүүрэн маш сайхан үргэлжлэж байна. Говийг тархан газар бол анх 1975 онд Халиун сүмэнд анх байгуулагдчихсан өдөөгөө 43 жил болж байна. За, манай тархан газар бол Монголд төдийгүй дэлхийд алдартай том газар нутгтэй. За, 4.6 сая га талбай хамгаалдаг. За, Монгол бол нэг дордог. Дээрээс нь дэлхийд 15 дорд юм аа. Мөн энэ тархан газарт бол мацала баавга хавтгаа тэмээ гэх мэтчлэн Монгол улс болон дэлхийн дандын ховор Улаан намд орсон амьтдаар элбэг. За, Монгол улсын Улаан намд орсон 33 зүйл хөхтэй амьтнаас 14 зүйл хөхтэй амьт нь манай тархан газарт байна да. Говийн гайхамшиг 6 амьтан буюу за мацала, хавтгаа, харсүлт, за Монгол бүхэн тах гэсэн 6 амьтан байгаа. За, энд манай тархан газарт бол үндсэн 4 амьтан байна. За, мазала баавга дэлхийд сорын ганц байгаа амьтан маань энэ нутагт байна. За, хавтгаа тэмээ байна. Энэ бол зөвхөн хятад улсад болон Монгол улсад байдаг. Тэгтээ гол сүм тофлоц нь бол манай тархан цац газар нутагт байдаг. За, харсүлт нь байна. За, хулн нь байна. Энэ 4 амьтан байдаг. За, зүүн гарын гов буюу говийн их тархан цац газрын Б хэсэгт бол тахин байна. За, шарган манхны усын нөөс газарт бол Монгол бүхэн нь байна. За, манай энэ тархан цац газар бол Алтай өвөр говьд харьяалагддаг. За, юугаараа бол говьцлийн эм экосистемтэй эм газар нутаг байгаа. Манай Баянгор аймгийнхан маань уран бүтээлчдээ нэгдсэн аялал гэдэг нэгжил бүр уламжлал болгон зохион байгуулж байгаа тул үнэхээр баярлаж байгаа. Та бүхнийг бүхэнтэй таарсандаа бас сэтгэл их өндөр байгаа. Та бүхнээр дамжуулан энэ ховор нэг ховор амьтдыг олон төмөнд хүрэхэд та бүхний мань оролцоо маш их хэрэгтэй. Маш их баярлаж байна. Ер нь нэрэдэггүй би бол тэгж төсөөлж байгаа. За, Монгол улсын аялал жуулчлал бол говьлууга. Тэр дундаа энэ Зэрлэг хаан амтан гэдэг лууга хандах болов. За, ер нь Монгол улс төдийгүй яг дэлхийд ч хүртэл яг ингээ онгоноор байгаа газар бол энэ Алтай өвөр говь байгаа. Тэр дундаа тархан цац газар маань байгаа гэж би үздэг. За, энэ говийн гайхамшиг 6 гэдэг амтан бол үнэхээр зөвхөн энэ Баянгор аймаг, Говхалтай аймагын хамарсан нутагт л байна да. Мөн манай тархан цаац газар маань яг дэлхийд одоо байхгүй тийм хавтгай үржүүлийн төв. Манай тархан цаац газар 1987 оноос хойш үйл ажиллагааг нь эхлээд одоо
өнгөрдөг 17 онд бол 30 жилийн өгөө хийсэн. За энийг бол 2005 оноос хойш Англи автган хамгаалах сан сантай хамтраад одоо өргөжлүүлээд явж байна. Энэ манай автган өргөжлөлийн төвийг бас та бүхэн маань нэрж дараачийн аяллаараа ирж үзэж сонирхороо гэдгийг бас үрэн ингээд та бүхний аялалд өндрөөс өндөр амжилтыг хүсээрэё. Говийн гайхамшиг зургаан аялал маань 5 дахь хоногтөө Баян хонгорхоос гараад 1100 км замыг дуулж их говийн тархан цаалт газрын үзэсгэлэнд байгалыг үзэж ташаал авч тархан хөлийнхаа торгон зурвсаар аялж хилчдийнхээ ажил амьдралыг гайхамшигч явсаар өнөөдөр шар хулсны одоо тархан цаалт газар Мазалай баавгийн гол тижэл өгдөг цэгүүдийн нэгэн дээр ирээд байна. Энэ аяллаа явцад Монгол хүний хувьд Монголынхоо говийг хэтэрхий буруу төсөөлж ийж гов гэхээр л хүн явах харахгүй тент төрж өссөн ард иргэдээс бусд нь дасан зогсоход хэцүү анга цангаж өхмээр элс байдаг юм шиг л санажсэн. Тэгэхээр говьд бол хангаад байдаг ашаан болгоныг хүртэж хангаад байдаг одоо ялгаагүй говийн сайхан баян бүрдүүдээр аялж тат гуа өвөрчи помидор одоо бидний хотынхны ядгаар бол дээд зэргийн чанартай төвшил гэдгээс илүү одоо амтлаг чанартай жимс тагаа хүртэл хүртэж явна. Одоо яг өнөөдөр бол одоо говийн одоо гайхамшиг зургаан аялал маань одоо дархан цаатад газрын хамгаалагчдын хамт одоо Мазалай баавгайг хамгаалж үржүүлж тэжээж байгаа талаар бас сонирхолтой мэдээлүүдийг авч байна. За миний гар дээр ихтэл одоо хармаг гэдэг жимсийг хүртсэн Мазалай баавгийн ялгатс ээж юм. Тэгэхээр яг одоо Мазалай баавгай гээд нам хэвлэл телевизээр үзсэн ирээд яг тэр Мазалай баавгийн орчинд амьдрах хоёр бол тэр Мазалай баавгийн талаар Монгол хүний төсөөлийг өөрчлөхөс гадна тэр амтныг их нутагтаа улам илүү үржүүлэхэд нь одоо үржүүлэх ажилд нь бүхэл одоо хувь хүн боломжит байгуулгууд өргөн оролцож байгаасаа гэсэн юм сэтгэл төрж байна. Тэгээ үнэхээр гайхамшигтай аял болж байна. Болж өгвөл энэ аяллыг одоо хүн болгон энэ замаар энэ жимээр явж Мазалайн жимээр явж өссөн миний мэдэрч байгаа энэ гайхамшигт мэдрэмжүүдийг бас авч байгаасаа гэж хүсэж байна. Гүйж зилүүд нутаг байсан. А энд одоо бүтээн байгуулалт хийж байгаа зорилго маань одоо говийн аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилготой. Энэнгээр дамжин өнгөрч байгаа жуулчдад болон монголчууд одоо энэ нутгийнхандаа одоо нэг амралтын газар маягаар юм хийх зорилготой л хадлж байна да. Манайхаас ийшээ тахан газрын хил 100 өрхгүй км байдаг. Говийн баавгай Мазалай. Нутгийн баг төвд гэсэн. А энэ
өнгөр одоо дамжин өнгөрж байгаа маршрут ихлээр одоо говор аялж байгаа ихэнх аялагчдын үзэх дуртай хэрмэн цав хойшлоод Говалтава аймгийн ээж уулын зам дагуу оршдог юм байна да. За би одоо хэдийгээр говийн хүн ч гэсэн одоо говийн сайхныг бас л тотол мэдэрч байсан юм байна. Одоо тэр тархан газрын бүс цагаан богд шаргалстай цагаан боргс гэдэг тийм газруудаар аялаад ирлээ. Одоо хэдийгээр говийн хүн ч гэсэн одоо тэр болгоныг би мэдрээг өгөхлээр ер нь Монгол хүн тэрнээс цаашлаад гадаад одоо яаж мэдэх вэ? Хэрмэн цав цагаан богд гэдэг газруудаар бол одоо говийнхан ч явж үзээгүй л байна шүү дээ. Тийм сайхан үзэсгэлэнтэй газруудыг мэдэрч чадаагүй дий хөрсөн гэхэд одоо миний хувьд бол бас л арай л хожимл юм шиг санагдчихэ. Өөрөө юм хийх гэж байгаа гэсэн зоригтой мөртлөө одоо би л тэрнийг үзээгүй гэхлээр цааш цааштай хүмүүсээр нь яаж мэдхүүл гэсэн юм бол төрж ирлээ. Нийт одоо энэ телевиз үзэх болсоодод урайлахад одоо энэ говоор одоо говийн хүмүүс нь мэдрээгүй сайхныг одоо тэр холоос ирсэн хүмүүс бол бүр ондооноор хүлээх болвол хүлээж авах болвол гэж бодож байна. Тэгэл ер нь цааш цааштай манай нутгаар аялаарай. Илүү гоёыг үзэх юм байна. Гэдгийг л одоо урайлаа да. Цэнхэр нутаг, гурван бүсийн хонгор нутаг, Бадргуул төмний алтан нутаг, Баян хонгор бидний нутаг. Тийм ээ. Говийн гайхамшиг зурга, уран бүтээлчдийн нэгдсэн аялал 2018 аялал маань амжилттай сайхан үргэлжилж байна. Өнөөдөр манай аялал 6 дахь өдрөө нар хурд ихширсэн Баян хонгор аймгийнхан Баян өндөр сумын нутагт орших Амар Уинтийн хэддээр хүрэлцэн ирсэн байна. Манай аялын багийнхан маань Амар Уинтийн хэдийн бас түүх болоод ойр орчим тарив сайхан танилцж байна. Энэ сайхан одоо Монгол улсын баруун өмнөд хэсэгт одоо сүмдэрлэн байсан томоохон хийдүүдийн нэг юм. За эндээс би төхм одоо бодзоо зааны өргөсөн чулуутай танилцаад, якут ягуутай танилцаад баян өндөр сум орно. Тэгэд өнөөдөр би төхм бас нэлээдгүй ус хэдэн хэдэн газруудыг хүчлэх ёстой. Баян Онгор аймгийн Баа цагаан сумын Бөөн цагаан нууран дээр би төхм бас очиж хоноглох ёстой юм аа. Энэ нэгэд маань 1696 онд анх үүсэн байгуулагдаж 1937 онд одоо дахин даран бүтэрсэн байгаа. Үүсэн хөдөлмөрийн үеэр
тэрнээс хойш 1991 онд дахин өсөн байгуулагдаж, тэрнээс хойш сэрвэн байгуулагдаж, одоо үйл ажиллагаа дахин явуулсан байгаа. За тэгээд одоо 1915 онд одоо анх 7 өгш Монголд, 13 дуу 7 өгш Монголд анх морилж байхдаа хамгийн түрүүнд одоо энэ хэд дээр одоо морилж ирсэн тийм төвхтэй байдیں۔ За тэгээд бол одоо энэ хийдийн онцлог нь гэдэг үл одоо тэр үед одоо 1500 ламтай байсан. За тэгээд лам нар нь одоо Эрдэнэ ном нэх шавшин гайхуулагдсан тийм их том хийд байдаг байсан байна. Гэж яригддаг байсаа би сонсч байсан юм байна. За тэгээд тэрнээс хойш одоо 1991 оноос хойш одоо үүсэн байгуулагдаад дахин сэргээгдээд үйл ажиллагаа явуулсан бол одоо 3 цагийн хорол гэж одоо өдрийн уншлаг ном байгаа. Тэр маань бол одоо байнга тасраагүй. Одоо яг ингээ хийд дээр шавлан суугаад ингээ явсан лам нараа бол нэгдэн нийтээ бол 100 гаруй лам байгаа. Бүгд нийтээ ингээ лам нарынхаа хийдээ одоо ингээ дансын юмд ороод ингээ явахад бол 100 гаруй лам байдаг. Манай энэ хийд дээр бол юу гэдэг 3 цагийн өдөрт 3 цагийн хорол орж байгаа. Тэгээд хажуугаар нь сар болгоны шинэ 29-ний хорлыг хорж байгаа. Цохосны хорол. Тэгээд шинэ 8, шинэ 15 ийм өдрүүдэд бас одоо төв цөө өдрүүдийн хорлыг бас хорж байгаа. Дээрээс нь одоо ламижүүдийн лог, гонгорог, их манал гэсэн ийм гур одоо өнгөрснийг одоо өнгөрсөн үед одоо уншуулдаг ийм гурван цаг бас уншдаг юм аа манай. За өнөөдөр Баян өндөр сүмд байна. Говийн гайхамшиг зураг гэдэг аяллийн багийнхаа маань Баян өндөр сүм ямар үед дээр хүрэлцэн ирсэн байна. За Баян өндөр сүм маань Алтай говь хосолсон одоо өргөн уудам газар нутгтай Баянгор аймгийн хамгийн том газар нутгтай сүм аа. За газар нутгийн маань 52% их говийн дархан газар буюу их говийн дархан газрын АБС-ийн хамгаалтын захиргаа. За эндээ бол одоо байгалийн үрцгэлэнд газрууд болон дэлхийд нэг хавртсан улаан аманд орсон ан амьтны хэлбэгтэй ийм нутга. За тэгээд Баян өндөр сумын одоо энэ сайхан газруудаар орж энийг олон нийт хүрэх ажлыг зохион байгуулж байгаа энэ аяллийн багийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Сайн байцгаана уу? Намайг Батмөхийн Алтай гэдэг Баянгор аймгийн хас сервисийн ажилтан байгаа. Сурч мэрэгжлэр ажилдаг. Тэгээд хас сервисийнхээ хамт олонд баярлаа. Намайг ийм говийн сайхан байгууллагаар аялуулах боломж олгосонд. Тэгээд одоо говийн гайхамшигт 6 энэ аялалтаа аялаад одоо 2 өдөр үлдсэн байна. Цаашдаа дахиад аялал маань өргөлж явсаар байгаад их баяртай байна. Гой гой газрууд хүлцээ. Говийн гайхамшиг зураг 2 дахь удаагийн одоо уран бүтээлчдийн аялд оролцож байгаа одоо их баяртай байна. За 2006 онд цохогцод анхны аялд болсон маань оролцож байсан. За энэ 2 удаагийн аялд оролцоход бол хоёуланд нь одоо маш өөр өөр одоо ийм сайхан байгалийн үзэсгэлэнт байдлыг, ан амьтдыг, за өөр одоо энэ түүх соёлтой энэ газруудыг, за дээрээс нь одоо маш өөр үндсгэн одоо улсуудаа яруу найрагчд ийм улсуудаа явсандаа их одоо баяртай байгаа. За манай багийн бүрэлдэхүүнд бол одоо маш олон төрлийн уран бүтээлчд байна.
гэрэл зурагчид одоо видео бичлэг хийдэг болсон. За тэгээ шүлэг 18 арын утга цохоолын за тэгээ телевизэн сэтгүүлч за тэгээд одоо багш нар бэлслэгч тэгээд одоо маш олон хүмүүс байна. Тэгээд аялд оролцсонороо бол маш олон хүмүүстэй сайхан дотн танилцж нөхөрлж байна. Дээрээс нь Монголын гоо гэдэг бол дэлхийд одоо маш гайхамшигтай. Монголын бол одоо байгалийн гайхамшигуд бол одоо энэ үнэхээр одоо Монголын говьд байдаг. Энэ Монголын говьд одоо тэр байгалийн үзэсгэлэнт байдлаас гадна дэлхийд ховортсон одоо хөхтэй амьтад бол байдаг. Тэгээ энэ бүхнийг үзээд явна гэдэг бол үнэхээр их сайхан байдаг. Дээрээс нь энэ Монголын энэ говь цөлийн бүсэд бол хин дуртай хүмүүс бол очих бас боломж байхгүй. Тэгэхээр энэ сайхан газруудыг ингээ үзээд энэ говийн гайхамшигт зураа гээд аялын баг хамт олонтой одоо нэг сайхан баг болоод цолуулаад явж байгаа даа их баяртай байт юм аа. Тэгэхээр аялын зохион байгуулж байгаа бүх одоо байгууллагууд аялд оролцож байгаа бүх одоо багийнхаа нийтгшүүдтэй одоо сайн сайхныг хүсье, аялд нь амжилт хүсье. Тэгээд энэ телевизийг үзэж байгаа хүмүүс нэг зүйлийг хэлэхэд эх орноороо сайхан аялаараа, эх орноо таньж мэдээрэй. Бид нар эх орноо таньж мэдсээр илүү одоо эх орноч үзэлтэй болно. Дээрээс нь одоо эх орныхоо түүх байгалыг илүү сайн мэддэг болно. Эх орноороо бахархдаг болно. Үнэхээр одоо яах гэж энэ орны одоо иргэн бол төрсөн бэ гэдгээ одоо ойлгох юм аа. За эх орн дотроо бид нар маш олон одоо байгалийн өөр бүс бүслүүд байгаа. Ялангуяа энэ говь нутгийг ирж зайшгүй одоо үзээрэй. Монгол хүн болсныг нь Монголын говьор одоо зөриороо аялаараа гэж одоо нийт аялагч нартаа аялахыг хүсэж байгаа хүн бохонд уриалж байна. Баянгийн засаг даргын тамгын газрын дэргэд гадаад харилцаа аялал жуулчлалын алууны ахлах мэрэгжилтэн содном самдангаар тэргүүлүүлсэн говийн гайхамшигт зураг 2018 уран бүтээлчдийн нэгдсэн аяллийн багт хамт олон Монгол орныхоо тэр дундаа хонгор нутгийнхаа үзэсгэлэнт байглаар говийн их дархан цаацт газруудаар аялаад одоо ингээд сүүлчийнхаа өдрийг өнөөдөр бүүн цагаан нуурын ирэг дээр ирээд байна. Тэгээд Баянгор аймгийн маань газар нутгийн зураг Эрдэнэ түмөний толгойн хэлбэртэй байдаг. Энэ бол гайхамшиг. Тэгвэл хүзүү хоолойндоо байгалийнхаа байгаль ихийнхээ ховорцсон ан амьтад ховор ургамал үзэсгэлэн цайхан бүхнийг нууж байдсан байна. Тэр бүхнийг нүдэрээ үзэж биеэрээ мэдрээд ирлээ. Зөвчтдээ зориулж хэлэхэд бас Монголынхоо энэ сайхан говийн гайхамшигтай үзэсгэлэнт дархан газруудаар ер нь аялаад явхад бол бүх зүйлийг мэдрээд ирэх юм байна шүү гэж хэлж байна. Уран бүтээлч хүний хувьд сэтгэлд маань буусан бяцхан одоо шүлгийг үзэгчдээ төлөвлөе. Тэгээд энийгээ цаашд бүр аривжуулж сайхан уран бүтээл гаргаж төлөвлөнө. За ингээд буурал түүхийн жимн балраагүй буян тогтоосон Эрдэнсийн үлгий элсэн говьдон заяасан үзэсгэлэнд ижийн инжин сэтгэл шиг баян бүрдээ их хатан суудалт ижи хайрхнаа. Эрийн хэмэр зогцлоон тгшэрсэн эцгийн мэн дүртэй сүрлэг уул их орны минь хилэн манаж зөмбөрлсөн сэкс цагаан богдуулаа. Ертөнцийн гайхамшиг говьдл байна. Ерөөлтэй Монголд минь зогцлонхон байна. Цэв хүүтэн аршаанд нь чулуудын дүрхэд буцалдаг цэцэглэж байсан мод чулуудсан байх үзэгдэлтэй тоороо сухай хайлаас аран гоёод тогсны өнгөөр солонгорч туяарч тоймгүй олон шувуудынхаа ганганаагаар тунгалаг цээлхэн хөгжимдөж шуугсан ертөнцийн гайхамшиг говьдл байна. Ерөөлтэй Монголд минь зогцлонхон байна. Сухай улаан модд нь багшраад сунаа журхсан
өнгөд төвөлтэй зурсан юм шиг уусан өндөлзөөд зуун зууны домог шивнэг шиг говийн хотгай зөмбөр гайхамшиг гоо үсгэлэнд бүсгүйн дөрхтэй гонд мангарн ижилсэд ургаад газрын үнрийг сэтгэлд хоногшуулна. ертөнцийн гайхамшиг говьдл байна. Ерөөлтэй Монголд минь зогцлон хүм байна. Гайхамшиг зураг хорн бүтээлчдийн нэг цай айл 2018 аялал маань говийн их тархан цаасан газараа амжилттай сайхан аялаж өнөөдөр аяллаа өндөрлөж байна. Ингээд манай аялал нийт 1640 км аялаж үнэхээр одоо их говийн тархан цаасан газрынхаа байгалийн сайхан үзэсгэлэнт газар их говийн онгон дагшин газруудтайгаан танилцлаа. Ингээд нийт одоо энэхүү аялалд хамтран ажилласан нийт байгууллагуудаа бас талархал илэрхийлье. Ингээд дараа дараагийн аяллаар дахин уулзлаа. Түр баяртай. We'll be right back.